24 өдөрөөсөө мэдээлэл хүргэж байна. Өмнөх хөшлөлтөд биднес биткойн дээр ханшны өршлөлтийг ярьж байсан. Эфирми график бол арай зүү хэлбэртэй явж байгаа гэд ярьж байсан та бүгд санаж байгаа. За энэ эфирми хөдөлгөөн дээр биднес нөгөө цуугаа татцсан байна. Энэ зурган дээр ямар хуу ханшны хөдөлгөөн байж болох уу? За ямар үед нь орох уу? Богино хугацаандаа шүү дээ. Урт биш богино хугацаа. Тэр талаар уу. Энд бол жишээ нь 3 удаа орох юм боломжтой байгаа. За энэ зураглыг та бүгдэд тайлбарлая. Ханш бол энэ эфирм бол 4 сарын 21-нд бол 167 доллартай байжгаад 4 сарын 30 гэхэд 226 доллар болж өссөн байна. За энэ хөдөлгөөн дээр бид нас өмнөх сонирхлын бүс дээр ярьсан ханш бол шахагддаг тодорхой лимит ордеруудад ханш хөдлөхтэй бол маркет үнээр ингээд огцон хөдлөдөг гэж ярьжсэн. За энэ дээр бол хөлтэй лимит ордерууд маш их тавигдсан. Маркет микрод бол энд ажиллаж байгаа. Ханшны хөдөлгөөн бол огцон зах зээлийн ханшаар хөдлөдөг гэж ярьж байгаа. За энд бол тодорхой хэмжээний сонирхлын төвшин байна. Бүс байна. 197 200 доллар дээр та нар бүгд харж байна. Энд бол маш их лимит ордерууд тавигдсан байгаа. Long short хоёр талаасаа бол өрсөлдөж байгаа гэсэн үг шүү дээ. За энд бол ханш хүндлэн биш ингээд энэ дээдлийн эсэргүүцлийн төвшинлүүгээ шахах маягтай байжгаад маш их хэмжээгээр ингээд ханша энэ сонирхлын бүсийг эсэргүүцлийн төвшин бол нэвтлээд гарсан байна. За энэ сунгийг бид нүс татхтаа эхэлж татдгүй нүдэн баримжаагаараа хараад жишээ зураглал хийм. За зураглал хийхдээ энд бол ханш байсан. За дараа нь ханш шишээ доош унасан. За дараа нь өсөхтөө энд бас ирээд зогсоод ингээд доош унасан. А дараа нь энд ирсэн. За ингээд харахад бол энд бол яг сув үүссэн харагдаж байгаа. За ингээд бид нар сувгаад татчих. За энэ дээр арилжаа хийхдээ богино хугацаанд яаж хийвэл зогсдог вэ гэдэг талаар болчлон өнөөдөр ярина. За хэрвээ энд лонг хийж байгаа бол энэ бидний үнэлтийн сувгийн доотлын эсэргүүцлийн хил дээр ханш ирсэн байна. А дэше юу эсэргүүцлийн хилэг нь дэмжих хил дээр ирсэн байгаа. А энд бол лонг орч болно. А лонг орсон тохиолдолд бол ямар ч үсэн эсэргүүцлийн хязгаарлуугаар хөвж ирж байгаа дээдлийн энэ сувгийн маань. А тэгээд доошо хоёр дахь удаага энд шалгах уу чек хийж үзэх хэрэгтэй байтал тгийсэн үү ханш бол ингээд доошо унаад энд дээдлийн хязгаар дээр 210 дээр ирээд доошо унахтаа 197-195 битнүсийн чухал ханшны бүс байна. Энд ирээд эргээд ингээд төссөн байна. А энэ зүү тогтлол бол ингээд сүүлийн үед бол маш их давтагдчихэ. За энийг бүгдээрээ харъя. Доошо өмнө ямар шоу байдалтай байсан бэ? За өмнө нь бол бас иймэрхүү зүйл давтагдчихсан байна. За энэ доор очиж байна тийм ээ. Яг энэ дээр ингэж ханш шахагдаад ин бүс үртэйшээ дараад буцаад ингээд үнэлтийн сувг ингээд ороод ирсэн. За энэ дээр бас л яг цайнийн хэлбэр хөдөлгөөн бол давтагдаж штэ. Буцаад энэ одоо ханшны одоо чухал бүс рүү орж ирээд хоёр удаа чиглээд энэ доотлын хязгаар дурахгүйгээр ингээд ин бүс үгээ төссөн байгаа. Энд бас тараалт хийцэн байна. Энд бол хөрөнгөлт үүсгэдэг. Унахт нь бол биднээс ямар нэгэн байдлаар биткойно зарах, тарах одоо юу гэдэг түгээх юм ажиллагаа явуулдаг тоглогчд. За яг энэ хэлбэр бол энд давтагдсан байна. За энийг бол нэг 30 минутны зурглаар арай дэлгэрэнгүй тайлбарлах юм өгье. За ийм тохиолдолд бид нүс яаж энэ ханш руу орж болох байсан бэ гэсэн тийм тайлбар гаргалгаа гарах гэдэг. За энэ хэрвээ ирдсэн тохиолдолд бид нүс лонг орох байсан бол энд нэг орж болох байсан. За яг энэ дээр за стоп point тавиад энд ингээд орж болж байгаа. Эхнийх. За дараагийнх нь бол энэ импульсхийн энэ хавьд стоп point тавиад орно. А гуравт нь бол энэ бүр найдвартай яг сэтэрсэн үед бол мэдээж стоп лосс тавина шүү дээ. Лонгдо. За энд ханша позиц аваад
маш бага зайтай ингээд дуу гуруул ийм ханшны хөдөлгөөн хийж үсэх магадлалтай, дээш ингээд явах магадлалтай байх юм байна. За энийг та нар анзаараарай. За нэг цагийн нэг өдрийн зурглалаар харах юм бол за энэ ферми ханш өөрчлөлтөөрөө энийг өөрчилчээ. Ферми ханш маа за иймэрхүү байдлаар харагдчихжээ шүү дээ. Тэр чухал ханшны түвшин бол 224-нд байна. А бид энэ рүү одоо юу төрөлд одоо хүрэх магадлалтай, дараагийнх нь энэ байна. 250-дэр, дараагийнх нь 280-дэр. За энийг нөгөө биткойны өчигдрийн ханшин дээрээ бид нас ингээд харьцуулаад аваад үзье. За өчигдрийн бичлэгээс хойш бол биднээс энэ зургал та бүгд харж байна. За нөгөө чухал ханшны бүс рүү ингээд ороод ирсэн 100,000. За өглөө би бол шорт хийсэн байгаа. Энийг яагаад тавьсан гэхэлтер энийгээ хүлээхгүй эндээ одоо ханш зогсоод тийм ээ нөгөө онд ярээдсэн шүү дээ. Өдрийн өмнө тэрийгээ биелүүлэхгүй яагаад шорт орчгоо гэж та нар бодчихж боддог. Ер нь энэ 9998 ч юм уу 100,000 дээр үл энэ биткойн маш их хөдөлгөөн хийж юм сонирхолтой арай төлөвснөөс өөр үдэг учир би энд шорт орсон байгаа юм шүү. Тэрийг та бүгд их зүгээр болохороо. За том зурглалаар нь харуул энэ биткойн ямар шоу байдлаар харъя. За нэг иймэрхүү байдлаар байна шүү дээ. За энэ бол бас их чухал. Шин 13 өгсөн зүйл. За 10,500 юм чухал төвшин байна. За ингээд та бүгдийн харьцуултыг хийж хараараа эфирм дээр иймэрхүү байна. Тэгээд болгоомжтой арилж байгаа хэрэгээрээ анхаарал тавьсан баярлалаа.